энэ хөшгөн үндийн шинэ нис конгоссны буудлыг төшөглөж одоо чөлөөт бас байгуулах асуудлыг эдийн засгийн агуулгаар нь бол зарчмын хувьд бол дэмжиж байгаа маа. За байрлалын хувьд бол оновчтой. За нис конгоссны буудал төшөглсөн гэдгээрээ бол давуу талтай байгаа. За дэд бүтцийн хувьд бол энэ бэлэн байдлын хангалт үнэхээр сул байгаа талаар бол гişүүд бол олмороо ингээд анхааруулж байгаатай бол санал нэг байгаа. Бизнесийн ер нь уян хатан байдал, за мөн одоо бизнес тарт орчинг одоо бүрдүүлэх нь бол энэ чөлөөт бүсийг хөгжүүлэх үндсэн гол одоо хөшүүрэг болно. Тэгэхээр энэ чиглэлийн одоо хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх, за төлөвлөх ёстой гэж бас бодож байна. За энд нэг зүйлийг бас анхааруулж бас хэлмээр байна. А чөлөөт бүс бий болсноор энэ худалдааны харилцаа чухал үүрэг гүйцэтгэх болно. Магадгүй хөшлийнх нь явцад бол хуурай бомбч бий болох одоо боломжтой. А манай улс 2016 онд Дэлхийн худалдааны байгууллагын худалдааг хөнгөвчлөх хэлэлцээрийг баталсан байгаа. За одоогийн энэ чөлөөт бүсийн хуульд бол худалдааг хөнгөвчлөх агуулгыг олон улсын одоо жишгт нийцүүлэн нэр томьёоны тайлбар төдий л одоо тусгсан байгаа. Энэ хэлэлцээрээр хүлээсэн үүрэг амлалтаа хэрэгжүүлэх нь механизмыг бусад хууль тогтоомжоор зохицуулалгүй орхигдуулснаас болоод хэлэлцээрийн хэрэгжилт энэ бүс нутгийн түвшинд дунджаас хэд доогор үнэлгээтэй байгаа маа. Тэгээ 25 он гэхэд бол одоо энэ хэлэлцээрийг бүрэн дүүрэн хэрэгжүүлэх үүрэг амлалт бас хүлээсэн байгаа. Тэгэхээр бид нэгдэж орсон энэ хэлэлцээрүүдээр одоо олгогдсон боломжийг аль болох үр дүнтэй бүрэн дүүрэн ашиглах чиглэлд бол бас анхаарч одоо ажилламаар байгаа маа. За ялангуяа энэ чөлөөт бүс дээр одоо олон улсын болон бүс нутгийн худалдаа эдийн засгийн интеграцид нэгдэх одоо гарц шийдэл бүхий улс орны одоо эдийн засагт чухал одоо нөлөө үзүүлэх хүч хэмжээний одоо ийм бүс болгомоор байгаа юм л да. Тэгээд энэ дэлхий дээр 5400 чөлөөт бүс байдаг гэж одоо сая танилцуулж байна. Тэгэхээр энэ экспорт нэмэгдүүлэх тал дээр за мөн одоо худалдааны эргэлт сайжруулах тал дээр энэ гадаадын хөрөнгө оруулалтыг татах эрдийн засгийн эргэлтийг бий болгох тал дээр бол одоо энэ 5400 одоо чөлөөт бүсээс амжилттай явуулж байгаа энэ чөлөөт бүсүүдтэй одоо өрсөлдөх чадвараараа одоо Монгол улс ямар одоо давуу талтай болох талаар бол энэ тооцоо судалгаа төлөвлөгөө одоо боловсруулсан зүйл байгаа юу? За яам хариулахар асуудал байна да. За 80 дугаар микрофон дээр төцөөд. За өндөр бүлэг гишүүний асуултанд хариулъя. За таны хэлсэнчлэн энэ бид нар 5400 бомб тэрний дотор энэ яг нисэх буудлал түшгэлсэн 83 чөлөөт эдийн засгийн бүс байгаа юм. Тусгай бүс ч байгаа. Тэгээ бид бол бас энэ дээр ингээд судалгаанууд хийгээд эхэлсэн. За энэ ялангуяа амжилттай явж байгаа кейсүүдийг авч үзэж байгаа. За яг зөв тухайлан хэлсэн Японы тэр Канек мужид байгуулсан тэр нисэх буудлал түшгэлсэн үйлдвэрлэлийн бүс бол жижигхэн хэрнийх амжилттай хөгжсөн юм билэ. Тэрний кейсийг бол бид нөөс бас судалж байгаа. Тэгээд би түрүү бас оно хэлсэн нь бас одоо банк орон дарганы хэлснэг бол хүлээж авч байгаа юм шиг ерөнхий яриад байгаа гэдэг нь нөгөө бид ингээд судалгаа юмнуудаа дөнгөж саяханас энэ чиг үүрээр хүлээж аваад ажилдаа орж байгаа болохоор энэ судалгаа юмнуудаа нэлээ бас swap analysis-аас ахуулаад нэлээ нарийн төвчний судалгаа хийгээд эдийн засгийн тооцоо үр ашигын тооцоонуудаа гаргаж аваад тэгээд бас нөгөө хөрөнгө оруулагчтай урьж семинар юм нэлээ хийх хэрэгтэй юм билий. Юу нэг тэгж явдгийм байх. А тэгэхгүй тэгж ягаад нэлээ нэг юм концепцаа гаргаад засгийн газрынхаа төвшөнд болоод ингээ байнгаар их хурлынхаа төвшөнд жоохон тодорхой ярихгүй бол анхнаас нь ингээ хатуу төрөний манай өмнө нөгөө шүлэг төсвүүдээр гарсан алдаа нь болохоор ингээ хатуу ер нь л ийм юмнууд байдгийм бэ. Энийн сан энд нь энийг барьчих энд ийм юм ба заавал байх хэрэгтэйгээд жишээлбэл хизээч гадны тэр манай хөшгийн өндгийн нисэх буудлын дээр одоо ашигтай байж болохооргүй зүйлийг ингээд заавал байна энэ төр гэдэг юм. Гэхдээ бол хөрөнгө оруулалт бол татж чадахгүй мэт л. Тэгэхээр бол бид бол яг энэ чиглэлээр нэлээ энэ дээр бол өмнөх энэ алдаа гаргахгүй нэлээ бас нухацтай зөв байдлаар энэ асуудлыг нэлээ эдийн санхүүгийн тооцооны үндслэлтэй тэгээд түрүүний хэлдэг тэр саунд маркетинг хийж яагаад тэгээ хамгийн ихэнд ерөөсөө бид нар эхний тэр гол бусдыгаа ингэж татаж авчрах гол кластер дээр хөрөнгө оруулалт татаад тэр юм их айтаахан болгож яагаад ингээд цаашаа эндээ ингээд
кластер нь хөгжөөд явд юм бэл. Тийм учраас бол энэ дээр яг хамгийн боломжтой нөгөө түрүүний хэлсэн бид нар мэдээллийн технологийн кластераас эхлээд энэ тээвэр логистик аялал жуулчлал ингээд бусад кластерууд нь дагаад хөгжөөд явчих болцоотой. А хууль эрх зүйн хувьд бол түрүү бид нар одс манай их хурлын гишүүд нэлээ сан хэлжэн дээр нөгөө стратегийн энэ таны хэлж байгаа яг стратегийн бүс болохын тулд стратегийн бүсийн тухай хууль яг тэр бүс дээр гаргуул илүү бас боломжууд нэгдэх юм бэл. Сэх хурлын гишүүн бямбц байхгүй байна. Чин зөрг алга байна.